Mercy, Nikit, Edwin, Nikki, Ingram, the rich, Etching Hane, or the Eagle Tavan, Dede, Ingwin, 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 칭스칸의 대덕특허들 익메가딕 미시린시티클 운쌤 모더스용 어더 칭스칸의 악두룩대 활치스보던 악딘 얌프가 상빈 먹을달 악차오트가 네입사치보던군지 나야르트민의 앵카모거던 아찔가디가 행으로 가짜르단 다트고왔다 사각들 다 내지내는 가오린 너들린 자간스르긴 이렇게 대덕올라 한먹그 딩그리미네 한가에 그 어떠한 면에 억대진 사크보스 면에 바짤 어선 에짓 면에 알텐 세어파소 유관 사카즈 칼라 호레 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 갓을 띠시덩슨 곳은 암따라테 강돌에 두둑 머리 뜨민 갈라타스의 알다라테 Эрхэм үзэгчтэй өнөөдөр болвол Богд эзэн Чингис хаан 4 цагийн тайлаг тахтын дотор хамгийн өвдөг шигээр тайж тагтаг хаврын уларлын чагаан сүргийн тайлгын өдөр болох юм аа. Тэгвэл бид нэрийдлийн энэ утга уулгаас нь авч хөвжүүл чагаан сүрэг гэдэг нь болдоор энэ эзэн Чингисийн чагаан адуу буюу чагаачин гүүг хэлж байна. Тэгвэл жил болгоно энэ өдөр тодвол Чингисийн онгоны энэ алтан гандар овоны хажууд бол алтан гадас дээрээ бол өндгөн чагаан морин ууж энэ бат жил дээрээ бол 99 чагаачин гүдэн ууж түүнээс сүүч хэгээр нь бол энэ дээд 99 тэнгэрэн тааж тагтдаг юм байна. Тэгвэл энэ жилийн хамгийн их онцлог нь гэвэл дараа энэ 99 чагаачин гүдийн тоо толгой бүрдсэн нь бол энэ өргөн олон сүсгтэн мөрөгчдийн анхаарлыг татж байна. Өгдөг цагаа өгдөсөн энэ хөлгийг өнөөдөр энэ баяртай дээлээ бүрдүүлээд энэ залуу үеийн хөөгдөд одоо залуучууд хэм да тий эдгээр ингэж яагаад их таатай баяртай байна. Гүүнүүдийн хараад сэтгэл хөдлөлөд их оморшиж байна. Монгол хүн гэдэг утгаараа ингэж хэм соёлоо авч явж байгаа та нарт бол их талархаж байна. Энэ бол зүйтэй одоо дээдсээс хадгалж ирсэн их зүй уламжлал байна. Би бол өнөө жил энэ цай ирж байгаа болохоор энэ дахлага өөрөө үдчихсэн гоо. Тэгэхээр энэ дахлагын ингээд сая үжээд манай жалаачууд нэг үеийнх нь одоо нэг ингэж ойлгож мэдэж авах нь бас чухал гэж бодож байна. Эсүү гэж бол үнэн дээр бол өсөн өгсөн үг шүү дээ. Энэ цагаан эдгэнээр манай Монгол орны Монгол нутгаар хамгийн эрхэм эдгэн бол юу вэ? Эсүү. Тийм ба. Үс цагаан шүү дээ. Энэн хөрэн тэнгэрд энэ зачуул хийж ачид харуултаа харуул. Өнөөдрийн тайлгаар тайлгын өдрөөсөө сүүсаалын ажил бүр эхэлнэ. Одоо энэ цагаан сүргийн тахилга дотор бол одоо 3 их уулга багтлаа шүү дээ. Хамгийн их чахуулан бол тэнгэр тахилга. Эрхэм үзэгчтэй одоо удалгүй бол эсгийн тайлга эхлэж байна. Тэгвэл юуны урдаар та бүхэнд энэ эсгийн тайлга хэрэгсэх энэ багаж хэрэгсэлээс нь бол дөгмөр талч уулаа. Тэгвэл миний энэ дээр байж байгаа энэ болвол дарын бор өндөр гэж хэлдэг. Тэгвэл энэ нь бол 99 чагаачин гүнээ энэ сүү чигээг сүмнэж дүүргдэх сүүнэ хөник байгаад байна. Энд бол удалгүй эхлэх чага эсгийн тайлга буюу тэнгэр тайлга хэрэгсэх энэ унгарлыг гацал тавьж байгаа газар юм болно. Тэгвэл унгарл гэдэг нь бол энэ дэрсэн дээр энэ хонин ноосын сасэлэг богод тавьсан юм аа. Тэгвэл энэ тоо нь бол 99 байж энэ 99 тэнгэрд сачил өрхий бол төлөөлж хүлээж байгаад бол энэ гүүнэ сүү эсгийг бол энэ дэр сачлан өргөх болно. Тэгвэл миний гарт барьж байгаа энэхүү багаж бол энэ эсгийн тайлгад хэрэгсэх сачлагын багаж болно. Тэгвэл үүнийг бол чөчг гэж нэрлэдэг юм байна. Тэгвэл энэ чөчгөрөн бол бор өндрөөс эсгэн авч уулын бэлтгэл тавьсан тэр унгаралтан дараа энэ тэнгэрийн суудалтан очиж сачил өргөдөг юм байна. Тэгвэл энэх явчийн болвол гүйдэл гүйх гэж нэрлэдэг. Тэгвэл гүйдэл гүйхэд бол удаа болгонд бол 9 хүн гүйдлэгэж нийт 99 удаа гүйдлэгэдэг юм байна. Тэгвэл энэх явчид бол хамаг анхнайхын болвол жин болоо тайжаас гүйдлэгэж сүүлэрийнхэн болвол энэ хар цардууд чинь одоо сүсгтэн мөрөглчд одоо бүр оролцож болдгийм байна.
Тэгээ өнгөрсөн дээр бол заавал хөл нүтгэнгүй. Эсвэл тэнгэрийнхэн энерги ханаас хойд бид энэ тулайгаар нав. Тэгмээ бидний тулай гэж бид энэ тулайгаараа энерги хураа. Тэгвэл бидний газрын энерги бол бид хөлийн хаан улаан гэсэн шууд хурааж чаддаг шүү дээ. Энхлэр бид энэний хийх заавал хөл нүтгэнгүй заавал. Энэ энэ ясыг үндэн тэнгэр газар ам дээдэлж яах вэ?